За ерөн зүгээр нэг ийм юмыг манай ажлын хэсэг анхаармаар юм билээ. Яг тусгай зөвшөөрлөг өгдөг хүнээс илүү тэр тусгай зөвшөөрлийг бүрдүүлэх материалууд чинь өөрөө хүмүүс их зовж байгаа. Гоёг дараа энийг одоо хэдээс хуйлдаа тусгаж өгмөр. Чинь одоо надад иргэдээс ирсэн хамгийн их том гомдлууд юун дээр байна вэ гэхлээр ингэж ярьж байгаа. За жишээ нь 8 нэрийн бараа ч юм уу янз бүрийн ресторан, цайны газар ажиллах гэхлээр тэр эрүүл мэндийн газраас хүнс хөдөөжийн газраас ажлын байрны дүгнэлт гэж нэг айхтар юм авдаг гинэ. Ажлын байрны дүгнэлтийг авахын тулд тэр ганцхан байцаагчийг маш удаан хүлээдэг юм байна. Маш удаан хүлээдэг, цаг завыг хардаг, 30 хоног хүлээдэг, 14 хоног хүлээдэг. Тэр хүн машинаар очиж авдаг, буцаагаад хүргэж өгдөг. Ийм их тэм нөгөө нэг тусгай зөвшөөрлөөс илүү түүнийг бүрдүүлэх материалын жагсаалт гэж аимшигтай хүн сортол байна. Энийг яах юм бэ? Энэ асуудлыг нэг тийш нь болгохгүй бол одоо жишээн дээр архины зөвшөөрөл авахад галын аюулгүй байдлын дүгнэлт, ажлын байрны дүгнэлт, дүрс бичлэгийн тодорхойлолт гэх мэт материалыг бүрдүүлэх 3-аас 4 сар болдог гэж байна. Тэгэхээр энэ юмнуудыг хэдүүлээ нэг захимжуулж шийдэхгүй бол иргэдийн асуудал шийдэхгүй юм билээ. Зөвхөн тусгай зөвшөөрөл өгдөг хүн рүү бид нар онлоод байдаг. Гэтэл тэр материалыг бүрдүүлэхэд оролцдог албан тушаалтны асуудлыг бид нар огт ярихгүй байна. Энийг одоо энэ хуульд оруулж өгөөч гэж. За хоёрдугаарт нь би байнга орон дээрсэн энэ зөвхөн тусгай зөвшөөрөл өгдөг. Тэгээд хямдгүй энэ 2-3 байгууллагын асуудлыг энэ хуулийн хүрээд нэг тийш нь болгуул яасан. Тэр усны зохицуулахаараа гэж орон сууцны конторын зөвшөөрөл өгдөг. Тэгээд ус алдах, бохир алдах ийм асуудал үүсвэл тэр байгууллага огт оролцдог. Нийслэл дүүргийн засаг даргын хамгаалын газар, хотын ерөнхий менежер гэдэг улсууд аваарын байдалд очиж ажилдаг. Нөгөө конторын сайн муу ажиллаж байгааг тэр нийслэл дүүрэг дүгнэх эрх байхгүй. Ганцхан тэр тусгай зөвшөөрөл олгодог зөвхөн нэг юм цаасан дээрх шахуу байгууллага дүгндэг. Тэд нар хизээж иргэдийн төлөө явдаг. Энэ усны зохицуулахаараа гэдэг байгууллага асуудлыг нэг тийш нь болгомоор. Хоёрдугаар эрчим хүчний зохицуулахаараа гэж энэ бид нар чи одоо эрчим хүчний хомсолтой байгаа иргэд эрчим хүчнээ өөрсдөө үйлдвэрлэе гэхлээр элдв хориг тавьдаг, элдв тусгай зөвшөөрлөөр саад хийдэг энэ байгууллагын асуудлыг нэг тийш болгохгүй юм уу? Зөвхөн одоо эрчим хүчний үн нэмэхээр гарч ирдэг босдууд ингээд нам тайван алга болоо зөвхөн тусгай зөвшөөрлөө үйлдвэрлээд сууж яадаг ийм байгууллагын асуудлыг энэ хуулийн хүрээнд би одоо шийдэх саналыг тавьж байгаа. Ялангуяа тэр усны зохицуулахаараа гэж тэр бол нийслэл юм уу аймгийн харьяанд байх хэрэгтэй байл. Яг иргэдийн хажууд байх хэрэгтэй тэр байгууллага нь. Тэр хол суучаад зөвхөн зөвшөөрөл нөгөөдөг асуудал болохоор огт оролцдоггүй юм байна. За энэ гурван асуудал дээр нэг хариулт аммаар нь хоёрдугаарт нь хамгийн сүүлчийнх нь тэр барилгын яамныхан байвал энэ барилгын яамжийн хамгийн дөрөнд нөгөө бүх тусгай зөвшөөрлөөр мэргэжлийн холбоонд шилжүүлсэн. Тэрийг шилжүүлснээр хэдэн хүн албан тушаалаас чөлөөлөгдөж хэдэн оронтой хэмнэгдсэн бэ? Тэр юу н үр дүнтэй болсон уу юу? Эсвэл өшөө их хүндрэл учруулсан уу? Энийг барилгын яамныхныг хариулж өгөөч. Одоо жигтэйхэн шилжүүлсэн гэсэн зарим хүмүүс энэ их муу болсон гэж ярьдаг. Зарим хүмүүс болохоор одоо энэ их гоё байгаа гэж ярьдаг. Энэ дэр барилгын яамныхныг тайлбар өгөөч. За ийм 4 асуулт байна. За шадар сайд Хассуурын Гаавыг хариулъя. За усны хороо бол одоо юуны барилга бот байгуулалтын яамны харьяа юм байна. Тэгэхээр яг л нөгөө түрүү яриад байгаа шиг одоо бидний салбар хуулиудтай энэ юмнуудаа шигтгэж өгөх хэрэгтэй. Одоо шил усны хороог одоо орон нутгийн удирдлагын харьяа байна гэдгийг одоо салбар хуулинд хийж өгөх хэрэгтэй гэсэн. За учрал хурлын дарга заяавал гişүүн бид 3 бол одоо энэ хуулийг санаачилж байна гэсэн үг. За санаачлаад улсын хурал хилцэсгээ явуучих юм бол ажлын хэсэг байгуулагдаад явна гэсэн. Тэгэхээр таны хэлж байгаа агуулга хэрэгцээ шаардлагат бол тэр салбар үйлдэл шигтгэх асуудлыг ажлын хэсгийн түвшинд бол хийж болох гэж бодож байна. За ажлын байрны дүгнэлт болон баталгаажуулалтын асуудлыг зөвшөөрлийн хуулиар яаж зохицуулж байгаа вэ гэхээр нэгдүгürt бол яг ажлын 22 хоногийн дотор зөвшөөрлийг процессыг дуусгана гэдээ орсон байгаа гэсэн. Дуусгана гэдэг. За тэр дотроо тэр нөгөө бүрдүүлэн хангаж байгаа хэсэг нэг ажлын 5 өдрийн дотор за яг нөгөө баталгаажуулалт болон дүгнэлт гараад эцсийн зөвшөөрөл гаргалаа одоо яг тэр 10 хэдэн оны дотор хариун гарсан байх хэвээр. Одоо яг хуулинд бол ингэж орсон байна. За жижиг дуун бизнес эрхлэх одоо ярьж байгаа энэ дэлгүүр мэлгүүр эрсдэл багтаа үйл ажиллагаа боловч энэ тэндээс асар олон дүнгэлт авдаг юмнуудыг халахын тулд одоо энэ
мэдгэл гэдэг томьёог оруулж гэж байгаа. За мэдгэлээ явууллаа, үйл ажиллагаа эхлүүлчихээ. За тэгээд тэр мэдгэл явуулснаас хойш тэр баталгаажуулалт хийдэг байгууллагууд нь хойноос нь нөхөж ирээд баталгаажуулалтаа хийн гэсэн. Одоо тэр ажлын байрны дүгнэлтээ өөр ирээд гаргана гэсэн. Тэгэхээр тэн дээр бол одоо үйл ажиллагаагаа эхлүүлэхдээ тэдний хүлээхгүйгээр шууд эхлэх боломжийг олгож байгаараа ялгаатай. За тэгээд барилгын яамтай холбоотой асуудлыг барилгын яам. За барилгын яамнах. За алдарч авахлын гишүүний асуултанд хариулъя. Хот байгуулалт барилгын суурилтын яамны хэлцээний дарга Батзөрөг. За анх бол барилгын хөгжлийн төв бол барилгын үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийг бол хариуцж хэрэгжүүлж ирсэн. За Мангана яамнаас бол 2018 оноос эхлэж барилгын үндэсний ассоциац төрийн өмс байгууллагууд буюу одоо 8 төрийн өмс байгууллагын одоо түншлэлт бол тусгай зөвшөөрлөг шилжүүлсэн байгаа. За тухайн үед бол барилгын хөгжлийн төвдөр нэг цагийн үйл ажиллагаанд 10 гаруй хүн ажиллаж байсан. За өнөөдрийн байдлаар барилгын үндэсний ассоциац дээр 5 хүний бүрэлдэхүүнтэй нэг цагийн үйл ажиллагаа ажиллаж байна. За мөн одоо энэ ондоо бол манай салбар бол лайсенс сегмент рүү барилгын тусгай зөвшөөрлөө бол шилжүүлснээрээ бол ийм Монголитой бүрэн холбогдох ийм зохицуултуудад хийгдсэн байж байгаа. За мөн усны зохицуулах хороотой холбоотой бас нэмэлт бас тайлбар өгье гэж бодож байна. За усны зохицуулах хороо нь бол ус хангамж хариуцлах татваргын одоо холбогдох хууль тогтоомжийн хүрээнд бол ийм эрх үүрэгтэй бол ажиллаж байгаа байгууллага байгаа. За дэлхийн 128 улс оронд бол яг ийм чиг үүргийн аж ахуйн байгууллагууд бол үйл ажиллагаа явуулдаг. За энэ За дахиж гүйцэд хариулъя. За энэ байгууллага нь бол мэдээж тусгай зөвшөөрөл олох чиг үүргээс гадна дахиад өөр чиг үүргүүд бас мөн давхар хэрэгжиж байгаа. За гэхдээ бол энэ тусгай зөвшөөрлөлтөй холбоотой асуудлын хүрээнд бол өнөөдөр яг зөвшөөрлийн хуулиар 14 зөвшөөрөл олгож байгаа юм билээ. За энэ зөвшөөрлүүдийн тоог бол багасгах бас боломжууд бол байгаа гэж бол харж байгаа. За гэтэл. За алдарч авахлын гишүүн тодруулъя. За миний бодлоо ярьж байна. Тэр усны зохицуулах хороонд чинь би одоо дүүргийн садар байсан хүн орон сууцны конторууд дээр иргэд маш их гомдол гаргадаг. Тэгэд энэ конторуудын асуудлаар хариуцлага тооцооч гэж усны зохицуулах хороонд хандахад огт хөдөлдөггүй тийм байгууллага байдаг байхгүй. Тэр контороо ерөөсөө араас нь явдагчгүй, хяналт тавьдагчгүй, шахаж шаарддагчгүй. Одоо жишээ нэг байгууллагын нэг орон сууцны хорооллын шугамыг солих ёстой конторын үйл ажиллагааг тэрийг солих шаардах эрх нь усны зохицуулах хороонд байгаа юм. Нийслэл дүрэг шаардахлаар тэр нөгөө лицензийн нийслэл өгдөг болохоор тэдэрт нийслэлтэй харьцахгүй байгаа юм л да. Тэр усны зохицуулахаараа бол тэрийг өгөх шаардлага байхгүй. Болдог бол нийслэл нь өөрөө тэр тусгай зөвшөөрөл нь өгөөд тэрнтэйгээ хариуцлага тооцохдог байхгүй бол иргэдээс тавьж байгаа шаардлага хүнд очдог бол нийслэлд очиж байгаа юм. Энэ шумаас олж өгөөж